Эрхэм хүндэт харилцагч танд Туяарах Үсчин гоо сайхны салоны үүсгэн байгуулагдсны 15 жилийн ой мэндийг дэвшүүлье. Манай Туяарах Үсчин гоо сайхны салон нь үүсгэн байгуулагдснаасаа хойш үйлчлүүлэгч бүрийнхээ сэтгэл ханамжийг эрхэмлэх үүднээс олон улсын гоо сайхны бүтээгдэхүүний үзэсгэлэн худалдаанд тогтмол оролцож, тухайн цаг үеийнхээ хамгийн шилдэг, шинэлэг, чанартай бүтээгдэхүүнүүдийг сонгож үйлчилгээндээ хэрэглэдгээрээ давуу талтай. Бид дэлхийн олон оронд чанар, нэр хүндээрээ танигдсан Wella, Water Cos, Ripe Skin брендийн бүтээгдэхүүнүүдээр харилцагчдад үйлчилгээ үзүүлж ирсэн билээ. Манай салон нь Солонгос улсын Creed, NK Cosmetics брендийн албан ёсны дистрибьютор бөгөөд шинээр Итали улсын Vajagi брендийг албан ёсоор оруулж ирж байгаа сайхан мэдээгээр ойн баяраа угтаж байна. Мөн дэлхийд танигдсан Солонгос улсын алдарт брэнд Jayjam брендийн салбар дэлгүүрийг Монголд анх удаа нээж, албан ёсны дистрибьютор эрхтэйгээр харилцагчдаа бүтээгдэхүүнээ хүргэхэд бэлэн боллоо. Туяарах Үсчин гоо сайхны салон нь үйлчлүүлэгчдийнхээ эрүүл мэнд, аюулгүй байдлыг хамгийн эхэнд тавьж ажилладаг бөгөөд Герман улсын Eco Lab компани ариутгалын бодисоор тоног төхөөрөмжөө тогтмол ариутгаж, эрүүл ахуйг дээд зэрэгээр хянаж ажилладаг. Манай салон нь өөрийн ажилтнуудыг тухайн ажлын байр, мэргэжил тус бүрээр урт хугацаанд сургаж дадлагажуулж бэлтгэж авдаг бөгөөд Монгол улсдаа олон ажлын байр бий болгож, олон олон залуучуудыг мэргэжил, баталгаат цалингаар хангаж, Хан-Уул дүүргийн шилдэг татвар төлөгч байгууллагаар удаа дараа шалгарч, Монгол улсдаа хүлээсэн нийгмийн хариуцлагаа биелүүлж ажилладгаараа үргэлж бахархаж явдаг билээ. Хамтдаа хөгжсөн 15 жилийн баярын мэндийг Туяарах салоны эрхэм үнэнч үйлчлүүлэгч танд хүргэж байна. Хамтдаа хөгжсөн 15 жил.